Бид нар сууж байгаа юм уу? За, би ороод орж байгаа. Наад таньдаг болохоор байж яа. Баг хүүхдүүд авсан юм чинь аа хүүхдүүд од очт юм байна. Оо яа. Яа хэрэг. Энэс очих уу? Энд энэс очих юм уу? Сайхан баг. За, энэ. Слэмэр. Tomorrow. Чи яатсан? Хэцүү юм уу? Чи олоос байсан. Энийг гитэн намыг. Би энэ. Гоё биш үү? Миний толгоогоос татгалаа гэх. Би ч тэр өнгөнүүдээс ямар нь тодорхой байна. Битээ. Энэ гоё би нүү. Цайлгтэй цайлгтай. Яг Чиглэлтэй нүү. Йой. Йой. Зөө. За, одоо энэ дээр манай Янжка ирнэ, манай Солонгоо ирнэ, Амантай ирнэ. Тэгээд төрсөн өдрийн 3 эзэн. За, би бараг энд ганцаараа л. Тэмүүлэн л над тань болох юм да эц эц. Оо. Яг яваад байгаа. Ерөөс ингэ байг хоцсоор явдаг тийм. Яг болгонд ингэ хоёр хоёроор ингэ одоо урт хоёроо гараад. Ямар ч нэг тийм бөөнөрөө явна гэсэн юм манайд байдаггүй. Дандаа хоёр юм уу? Хайда гурвуулах гээд байдаг. Ер нь ихэнхдээ хоёрлоод байдаг. Энд би ороод. Энд би ороод. Би тавтай уулзахгүй. Тэгээ би тэгэхэд энд би орчоод тийш мадал орно. Тэнд мадал харагдсан. Мадал. Бадир үнэтэй газар байсан. Маань хоцорч ирсэн. Ариуна тэр яаж юм. Байж үдлэг гэж ямар ч гэсэн юм сахах гэдэг. Энэ дээр зав задлаа. Манай найз ийм тэнэг байхгүй. Энэ эргүү. Чи өөрөө бодохгүй. Чи найз За, ингээд манайхан ширээгээ бэлдэж байна. Э. Тэр бэлдэж байгаа. Хөрөө тавиад ирсэн тэр араа. Яг бүтдгээр бол аягүй гоё байсан. 4 цаг 6 минут болж байна. Найз харъя. За, жими. За, хүй, наац маацаа чинь янзлаад, хүй, бөөдөн бөөдөн гэж жоохон. Оо е. Тэр газар хутлууд янзлах хэлж ман руу. Наац, хүй, бас янзлаа. Ингээд тавьчих. Төрсөн өдрийн бялуу. Хар цагаан шиг. Ингээд дооц. Надтай адилхан. Хөөрхөн ягаан бялуу нац. Хөшгөө ачи. Цаашгнууд ач. Гэрэл наа. Энд байна. Өө энэ Хасаадад өнгө сайхайгаа. наадах Ямар гоё харагдаад байх юм. Хэдүүлээ нэг зураг даруулчих уу? Би За, юм яриарай. За, би сайн байцгаана уу? Хүүхдүүдээ хүллээ. Янзын багийнхан. Жавхлан тэргээс Ааны гурвгаа хүлээж байна. Орох уу? За, эхэллээ. Би юу? Энэ үү? Энэ үү? Энэ бүгдийг. Энэ хоёр нь гоё юм. Хөдөө ирсэн гурав байна. Хөдөө явсан. Одоо хот ирсэн. Хот ирсэн. Би энэ чинь байхгүй байгаа шүү. Энэ бялууг нь хайж яаж олсон. Хөөрхөн улаан билүү. Хот явцуу. Гурван хөөрхөн охинд. Өө, бас гурван юутай юм шүү дээ. Би Тэгээ гурван лаатай. Худлаа. Тэг дотор явж байна гялзаарай. Таван давхар. Гялзаарай гялзаарай явж байгаа гэж байна. Тэг тэг. За. За, мань Би наач араас ингээд гараа яваа. Мань юм зэгс. За. Одоо яг Үгүй лагийн хасаа нэг нь хасааж өг. Нэ. Нэг барьж. Мань мань. Хаа манай хэд бэ нүү? Хүү ирж байна. Яах гэдэг юм бэ? Хоол оруулж. Хоол оруулж. Ээж за энд энэ араа. Манайхан хаана вэ? Энэ араа. За, энд ингээ манай ширээ. Хаана энэ харагддаггүй өөр юм энэ хаана? Өө, хүрээ тэр сандал. Тэнд байгаа юм байна. Энд Тамир байна. Ой, Тамир. Хамаагүй биш надад хамаагүй. Ор биш. Йоо. Аваа. Шал дургүйчлээ. Дуулаа шүү зөө. Төрсөн өдрийн уруулна гэж тэ. Төрсөн Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Энэ бол 10 болж байгаа гэсэн. Та хэдэд бэлэг аваагүй. Бэлэг авах мөнгөөр хоол авцаа. Одоо ингээд та гуравт бэлэг гээд бид нар сэтгэлийнхээ үгнүүдийг хэлнэ гэсэн. Нэг нэг. За одоо тэгээд сэтгэлийнхээ үгийг хамгийн бага буюу анх удаа. Тийшээ мик төрж. За одоо хэлээ байсан. Тэр одоо үгээ бэлдэг байсан. Та за яа. За уучлаарай, би одоо жоохон бодож байгаа юм шиг. За яаж. За санаа. За яг вэ. Зүгээс ажиллахгүй. Өнөөдөр одоо найзтайгаа ингээд сайхан яг ингээд гурван сайхан малгай өгсөн байна. Нэг нь цагаан, нэг нь шар, нэг нь хар. За тэгээд найзтайгаа одоо ингээд төрсөн өдрийн мэндийг гурвууланд нь за. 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 Цагаан шар гялтгараар гурав удаа төрсөн өдрийн мэнд хүргэе. За одоо төрсөн өдөр тэмдэглэж байгаа гурав маань гурвуулаа янзын нөгөө гурав байгаа. Надад зодуулж байгаагүй. Надад зодуулж байгаагүй их сайн хүүхдүүд, бүр сайн хүүхдүүд байгаа төрсөн өдрийн мэнд. За ингээ гурван найзтайгаа төрсөн өдрийн мэнд хүргэе. За ингээ нэгэнтэй нь бол 6 дугаар ангиас хойш найзалж байгаа. Бид хоёр зөндөө олон дурсамж бүтээсэн. Нөгөө хоёртойгоо цуг бол одооноос тэгээд илүү олон жил ингээ цуг найзлаад олон олон дурсамжийг бүтээе. За төрсөн өдрийн мэнд хүргэе. Төгсөө ажим юм гэсэн тэмүүл өмсөн. За. За одоо юу гэж хэлэх вэ? Энэ гурав хараад хэлэх үг болтгүй. Аа ингээд 10 10 дугаар ангиас хойш найзалсан баярлалаа. Та гуравтаа ингээд төрсөн өдрийн мэнд хүргэе. Гялтгараа, бороо, цагаанаа. Чи нөгөө нэг хэлсэн. Цангитай А? За тэгээд уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Тэр хот руу явна гэдэг шаарт байсан шүү. Бууцаагаа явж шаарт байсан. Манай хамгийн хөгшин нь Тийм хөгшингөөс хоёр. Хамгийн хөгшин эмэгтэй. 16 нас хүрч байгаа тий. 3 16. За тэгээд намайг бодвол та нарт 2 жил байд. 2 жилээ гоё дурсамжтай, гоё өнгөрөөгөө за юу. За. Ингээд 18 хүрлээ гэж бодохоор уйлчих гээд. За тэгээ баяр хүргэе. Бүгдээрэнд нь хайртай шүү найзууддаа. Одоо манай хамгийн хөгшин нь 3 3 Манай Ахмад бол Манай Ахмад юм гэж. Э аль нэг найзалж нөгөө 2 5 7 2 5 7. 2 би 1 7. Одоо ингээд та 18 хүрэхэд 2 жил надаа нэг 2 сар дотор. Арай насны зөрүүтэй найзалж байна. За тэгээ одоо та 3 16 хүрч байна ингээд эрхэний үнэмлэхээ авах болж байна. За тэгээ 16 насндаа юу санс 9 цагаан хүсэл байж сансандаа үрд сарвайснаа хатгаж яваарай. За тэгээд хайртай их бол цаашийн тий. Хайртай, хайртай, хайртай. Би анх бол бас гараад ирсэн байна даа. Гараад ирсэн байна даа. За шаа юу шаа. Манайхаа тэгээ толгойг ажиллаа. Хүсэл мөрөөдлийн хүн зүг бид хамт гэсэн ч хэзээ ч бид бие биенээ орхихгүй найз минь. Хэрвээ чиний орон зай энд үгүй болвол хамгийн том хүсэл минь зөвхөн чи байх болно. 10 жил гүрийхээгүй бол андаа гэж бодвол муухан хамаатнаас илүү. Та бүгдээрэнд нь одоо ингээд ээж эгүүсээс нь угаасаа хөгжүүлээд битгийдээ итгэвтэй ингээд бүгдээрээ ихтэй найртай цааштай буюу миний зүйл яа. Би бол арай өсгөр харагдаад байгаа манай. Найзууд сэтгэл За 1 2 3. Санаа зов найз минь чи мэн дээрээ бахархал найзууд минь надад хаус машин тэр мөртлөө сүлдээ зуугаад цэнгэлтэй бүчүүдээ зураг болон үлдээ. Мөрөөдлийн хүн зүг бид хамт гэсэн хэзээ ч бид бие биенээ орхихгүй найз минь. Хэрвээ чиний орон зай энд үгүй болвол хамгийн том хүсэл минь зөвхөн чи байх болно. Happy, happy, happy. Болсон бид өргөж чамтай цогтой. Юу ч бүү эргэц чи бидний хамгийн том үзэгчдийг одоо Санаа зовохгүй. Жахаж биштэй хэний ч үгийг авахгүй. Галзуу баруун байсан бол гарцаагүй бүгдээрээ гараахын гүш төхөж байж гандан буурахгүй гүрийн тараахын эхний өдрөөс үүдийг хүртэл бидний гэр бүл шиг байна. Шинээс надад тэрэггүй тэгсэн ч би та шиг байна. Буруу нүгсэн үнэн найзууд миний тал зогсон. Төрсөн нэрийг мартагдуулсан тэнэг очийг надад өгсөн. Бидний бүтээсэн дурсамж хэрэглэгээ өгдөг юмсан тэр чинь миний найз биш би баг. Оо оо. Жаргалдаагүй чолон чамайг надад үнэхээр хэцүү. Хүний амьдрал өртөө нэг хэвээ хэцүү байдаг юм. Жаргал жаргалан жаргасаа. Юу байна залуучуудаа, юу байна бүсгүйчүүдээ. Юу юм бэ? Би аймар хүнд хэрэгтэй юм аа. Би одоо манайх аймар сонсогдож байна тийм. 3-2 орсон. Аа ёо. За ингээд бид хэд тарах байна даа. Тарсан даа бараг. Бүгдээрээ нэг нэгээрээ гарсаар байгаад Аня маань үлдлээ. Зулаа. Ва да да. Тэгээд Би бид бид нар ингээд гүйж байна. Энэ асаагүй. Тэгээд Хэдэн цаг болж байгаа юм бэ? Бид нар гарч байна. Би хамгийн сүүлд явж байна. Гадаа манайхан байгаа. Бэга. Бэга байна тий. Бүгдээрээ байна. Намайг үүнээс хойш Одоо ингээд манай хамгийн хэрүүл чулуу гэж байна. За энэ бол хамгийн даруухан. Хэрүүл би Чи юу гэдэг? Чи юу гэдгийг донжлоод байна. Энэ хоёрыг эхэлж байгаа байхгүй. Ингээ эхэлж би хэрүүл биш. Чи эрүүлчтэй. Өө ёо. Хоёулыг нь оруулаас. Манай хоёр хүний юм дээр ингэж хүүтэлж болохгүй. Гараад ир найз минь харалдаагүй унтсан байна. Али уулзъя бухалцой ард минь хаан байна. Хэдэн хүйтэн би онцой хэдэн хаан явж байгааг асууя. Баригч ирж байна, яригч байна. Гараад ир найз минь..